манай энэ удаагийн баярын дугаар зориулсан surprise. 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 Нэвтрүүлэг маань их ихэд бэлэн болсон байна. Бас маш их хүндэлдэг тийм. Таван хүүхдээ гаргасан дотроос аж гаднаас аж гэрэлтэн. Сайн байна уу? За, юу байна? Ар гэртээ бүгдээр мэдээжэр ээжтэй, хамтай үр хүүхдтэй байгаа тийм. Эмэгтэйчүүдээ сайхан баярлуулаарай. Ярилцж байгаа жүжигчин топ модель бүрэн сөрөнг сонгосон байгаа. Тийм сайхан бас амжилт киноныхаа нээлтийг хийсэнд баяр хүргээд. Яг жүжигчин одоо маань яг одоо тоглолттой байгаад байна гэдэг тайснаар барьж аваад ороод ирлээ. За, мэдсэн баярын өдрөө. Төрсний дараа бас нөгөө хүүхдтэйгээ сөүл төвтөх юм сайхан эмлэг чинээр нэгтдээ дуудаагүй байгаа юм лээ. За тэгвэл одоо очиж сөүлөлье да. Тэгээ баярлаа. Монгол энэ бэлэг авах юм дургүй юм хөтөн байхгүй штэ тий. Тэгээ удахгүй март энэ ингээд болж ийн гэдэг юм аа. Гоё ээ. Цэцгэх юм байсан чимчээ бараа.